언니. 자. 자, ямар ан стикт юм бэ? Стикт дээр. Хит дүрж байгаа лээ. Тава. Тэ нэг гоё шүлэг уншиж хэсэл дууд болчих. Төсөөд юм явж байгаа. Тэхөө. Тэ дүүл нэг гоё дууд болчих. Болохгүй мөн. Сайн уу? Тэ чи дуу. Tomorrow or the day after that. Today is the most perfect day for a tiara, not a day for a hat. This day we're here to celebrate with the prettiest princess of all. This is your once in a year day date. Everyone you love has come to call and tell you Мэдлэр энэ. Ой, энэ. Сайн уу? Өсөлтөр ямар болчихно? Гоё наа. Ингүнэ ханаа. Ингүнэ чинь наа. Зай зөө хоч шишээ. За сайн уу? Юу ийм? Хиний төсөл болж байгаа. За, тоглоё. Сайн уу? Сайн уу? Сайн уу? Ингүнэ чи юу игээд?
би бууц дээрээс үзсэн. Камер яг нэг ч байгаа. Оо, тэрийг яг нэг ч байгаа. Thank you.
showers blessings on you. Happy birthday, happy birthday, happy birthday to you. There's a party for you, for someone special, that's you. ингүнэгээр өгүүлчих таараа. Ингүнэ зүгээр нэг жанцаа гом хатчихсан. Ингүн чинь тэгээд Мумбай нэг чинь. Зүгээр суугаал ингээд. Энэ энэ хари харуулаарэ агаа та. Наша харуулта.
шүү дээ зөв унтчих юм те. Муу шүүсэн юмсан. Мөнгөнө. Хай минь даа.